Hello, my name is Narn, and I'm here today in the Chandman district of Hovd province in Mongolia to meet with the well-known throat singer Tirndawa, and I'm very honored to be here today. Тэгэхээр би Ховд аймгийн Чандуун сумын уугуул иргэн Ховд аймгийн Чандуун сумын Баян хайрхан багийн малчин хөөмиш туульч магтаалч Цэрэндва гэдгээ намайг. Би 1954 онд Баян хайрхан багийн малчин өндөр ташдаржийн нэгдүгээр хүү болон Баян хайрхан багийн нутаг Дэлүүний баруун бүс гэдэг газарт мэндэлжээ. Аважин гадар өсхүйдээ малай жохын үжичнээ соёл дэргэншилд туслаад малай хариулаад тэмээ малай унаад аважийнхаа маллыг хараад хандаад ингийн зэрэгцээр миний уртын сайхан дуудуулдаг, ерөөл бэлэг сайхан хэлдэг, морио хуур татдаг, хөөмийн аялгууд дуурдаг хүн байсан учраас 6 настайгаас эхлэж хөөмийн аялгууд сонирхож ирсэн ардын дуу хоёрт. За тэгээд 1957 онд ууган миний аав малаа нэгдэл хэмчилээд 75 төгрөгөөр энэ хуурыг надад анх авч өгчээсэн төвхтэй морин хуураа. Өнөөдрийн хүртэл одоо миний гар дээр гадаадын 38 орны 156 хотод аялан эдгээр үндэснийхээ язгуур урлагийг сурталчилж малчны гэрийн хотноос ингэж аялж явсан төвхтэй. За тэгээд миний үйл ажиллагаа нэг юм бол хөөмийн урлагийг сурахын тулд олон сайхан хөөмийн чинь нутгийн сайхан ах нартай заалгаж сонсож за тэгээд баг балчир насандаа одоо та надаа нэг хөөмөлөд өгчгөөч гэхээр энэ нутагт олон сайхан хөөмийн чинь дуулдаг улсуудаас гуйхаар чи одоо баг балчир байна шамшиг одоо баг нэлтрэ хөөхөд сурдгоомаа томд болов болж байгаад сурдыма гэж хэлдэг байсан учраас энэ бол намайг хатуу өгвөлвч хөөмийг сурах хөөмийг олон төрөл олон хүний хэв намбыг оюун тархиндаа шингээснээс хөөмийг ер нь хүн болгон хөөмөлж болох юм байна. Тэр одоо ахмадуудын хэлээр 1000 хүн дотор нэг 100 хүн дотор нэг хүн хөөмийчин байна гэдэг санаа нь буруу юм байна гэж ойлгоод Монгол гэрийн хөөмийн дэг сургалтыг анх зохион бүтээж санаачилсан хөө. Now you are famously the person that created what is called like duo throat singing. Can you please explain to us what that is and what that incorporates? За хосмолжиг хөөмий гэдэг нь бол анхнд одоо энэ амьдралынхаа хугацаанд дэлхийн өнцөг болонд хаанч байгаагүй анхны хөөмийн гэр сургалтыг зохиосон хөө. Хөөмийн 7 төрлийг зохиосон. 7 төрлийг зохиох шалтгаан нь эхлээд аль хөөмийнээс нь эхэлж аль төрлийн аль арга техникээр хөөмөлдөг хөөмийнээс нь эхлэх вэ гэдгээр жишээ хамрын хөөмий, уруулын хөөмий, тагнаа хөөмий, багалзуурын хөөмий, шээжний хөндийн хөөмий, хосмолжин хөөмий гэх шиг. За энэ сонгодог хэлбэрүүдийг нэгтгэхэд хөөмийн олон төрлийг дээрээс нь Монгол ардын уртын дууг аялах, ардын дууг аялах Төвний дотор аяныхаа дундаас хэлээ үгээ сайхан тод хэлээд тэн дээр хэсгэрээ хөөмийг одоо ур чадварын өндөр хэмжээнд оруулж өгөхийг хосмолжин хөөмий гэд нэрлэнэ гэж 1983 оны язгуур урлагийн наадмаар анх Монголын урлагийн тайзнаа телевизээр дээгэн бичлэгт оруулж байсан хөө. За хөөмийн 7 төрлийг ингэж хөөмилд юм гэж Төвний дотор шээжний хөндийн хөөмийг эргэж 81 онд оруулсан. Ингээд тэрнээс хойш Монгол орн болон дэлхийн маань мэдээлэл судлаачид, сэтгүүлчид хөөмийн арга барилуудыг сурвалжлаг, бичлэг арай дээгүүр одоо нэвтрүүлснээс дэлхийн даяаршилд хөөмийн урлаг орж ирлээ. Нөгөө талаас хөөмийн урлагийг одоо гэрийн байдлаас
хялбарчилсан байгаль дээр одоо сурч байгаа юм ховор байгаа. Энэ цөөхөн тохиолдлоор одоо гадаадаас ирсэн сонирхсон улсууд хичээлээ бий голцоохон байгаль дээр ордог. Байгаль дээр орохын үндэс нь юу гэхээр байгалийн дуу хоогойвэ ихшгийг дээрээс нь малын хүний ямар нэгэн бит юмар гарсан дуу чимээг уулын харига борго усны чимээтэй хамтруулад хөөмийн суур өмгөн бүтчээ гэдгийг ойлгуулж энэ дээрээс гарсны дуурайж одоо ингэж голцоохон үзэж байгаа юм л да. Beforehand, you showed me many pictures on your wall of all these famous and well-known, esteemed people. One that really caught my eye was the picture of these three people that popularized Alta Mahtal, or the praise of the Alta Mountains. Can you please explain that to me? Дэлхий одоо бас 2 дугаар их судлалыг туйл ерөөл магтаал түүний дотор туйлыг их судлаж байна. Энэ туйл бол хэдэн зуун жил байсан уу. Тэгсэн мөртлөө уранхай хэлэн дээр хайлах маягтай бөдөөн суурин гүтэйгээр хөөрнөн хэлхийг туйл гэж ийж. Тэгвэл 1981 он дотор туйлын хэсгээс нь магтаалын хэсэгт оруулаад орчуулсан эзэн маань би таван бадаг шүлэг. За тэр яагаад чи энийг орчуулах болсон гэхээр би хамтраад хайлмаар байдаг, би зөвхөн туйл төгссөний ард хөөмигээр төгсгөлийн хийдэг байлаа. Тэгвэл би энэ улсуудтай хайлах юм бол өшөө өвөрмөц арга технологи тоглолтын ур чадварыг харуулмаар байна гэж бодоод тэгээд авир мэдгүй гэж төрийн сойрхол 54 дугаас гуйсан чинь туйлын нууц алдагнаа ахгүй гэдэг өгдөгөө хорой тонжитл тэр хүн урлагийн наадамд явхаа болоод төрсөн ахын урж ирээд оронд нь явуулаад ингэсэн энэ урт насан гэдэг алдартай туйлч хүнээс би 5 бадаг шүлгээ гуйж 12 мөнгөний дэвтэр дээр бичиж аваад уранхай хэлээр нь бичихад орно мөр болгон орно магтаалын халах хэллэгэн дээр үндэсний одоо халах хэллэгэн дээр орчуулад жишээлбэл Елдэн улаа ямаа гэсэн уранхай хэллэг байсан л да. Түүний шүрэн улаа ямаа гэж оруулаад өгөхөөр хүн илүү ойлгоод зэрэгтэл мэн илүү ойлгоод тэгээд одоо энэ алтай магтаалыг сурах, хайлах, магтах алтай магтаал хайлахад гэрийн жавар үргээд одоо тэр туйлын нэг хэсэг гэж үзээд судлаачид гэж байна. Ингээд одоо хэрэгтэйгээд Монгол орн туйл явах орн боллоо. Магадгүй Европод одоо Монголын хамтлаг жишээлбэл одоо Хүүбтийн 2 алтай Дөрбенберг алтай хамтлаг ихшиглэн за тэр өнөө Транс Монголи гээд эдгээр хамтлагуудын гол одоо тоглолтын ур чадварын тэр сонирхол үзэгчдийн сонирхол татдаг юм нь алтай магтаал байсан учраас эдүг залуучууд маань 81 оноос манай алтай магтаалыг ардын дуужгийн чуулгын явгаан авьяат болдоо дашаа Гамболд гэдэг 4 залуу надаас 83 оны язгуурлын наадмаар 5 бадаг шүлэг бичиж өгөөд Монголын үндэсний их театрын суур одоо юу ардын дуужгийн чуулга гэдгийг жүжигчид надаас сурч яваад би багшлаад тэгээд тэднэр хайлаад төв Улаанбаатар хоттой олон тоглолтод ороод ирэхээр хүн болгоны сонирхол арайда мэдээлэлээр сонирхол татаад ингээд гарал үүсэл нь хөгжил нь дэвшиж өгсөн түүхтэй маа. Thank you very much for welcoming me into your home and showing me a little bit of the beautiful arts that you engage in and telling me about all the things that you have established and gone through to come to where you are today.
За баярлалаа. Ахын ч гэсэн сэтгэл таатай байна. Танай үйл ажиллагааны хөтөлбөрт нь оролцож байгаадаа сэтгэл таатай байна. Дэлхийн гайхамшиг болсон Америк төвийн Америкчууд олон үндэстний ёсны дэлхийн өнцөг болонгоос Белүүсэлк компани минь аяллаар бид бүхэн уулзаж хадаг болгон дэлгэж сүү болгон өргөж дэлхийн өнцөг болон хөгжил дэвшил цэнгэл дэвшиж байх болтугай. Хөрөлдсөн эрхийг барья. За баярлалаа.